Сайн байцгаана үзэгчдээ. Ангийн драм нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Тэгэхээр энэ 7 хоногийн хувьд бидний ирээдүй гэсэн сэдвийг 5 сургуульд өгсөн байгаа. Тэгэхээр хамгийн анхны сургуулаа 33 дахь сургууль байна. Тэгэхээр 33 дахь сургуулийн сурагчдад маань бидний ирээдүй гэсэн сэдвэр жүжигчлсэн тоглолтоо үзүүлэхээр бэлэн болсон байна. Ингээд 33 дахь сургуулийн мэлтгсэн жүжигчлсэн тоглолтыг хамтдаа үзцгээе. За ингээд ангийн драм нэвтрүүлэгт орж байгаа 33 дахь сургуулийн хевлийн баг хурал нэсний мэддэг тийм. Яа. Суухан ах зүйл байна уу? За, зохиолын гол утга санаа яаж гаргасан бэ? За, энэ жүжигчийн зохиолын хувьд бол нэг захтаан зохиолч нэг бол гараагүй. Бүгдээрээ гол өрийн жүжигчтэй зэбэд, гол найруулагч, туслах найруулагч гэх бүгд санаа нь удаа хилж агаад нийлүүлж багцаж ингэж ин архичин гэсэн сэдвээр дээр тогтож ин жижиг тавьсан байгаа. Одоо болох юм шүү чи арай дэмтэж ш та. Найс нар хэцүү штэ. Ойлголт. Би ч гэсэн найс нас гээ явмаар л штэ. Одоо чинийх бүр арай дэмтэж ш нотхоо. Тэгээ нэг хүний санаа биш бид бүгдийн санаа. Маш олон санаа дундаас шигшигдэж гарч ирсэн энэ байгаа. За тэгээ бид нар яг энэ жижигэр бол нэг актер тийм уус төрч гэсэнгүү зүгээр нэг юм толгомж хар бараан зүйлийг хошин маягаар гэсэн болохоор бид нар шууд ил гагаар найрагтлт гэдгийг одоо нэгэнд байгаа хар бараан зүйл нь бол бид нарт шууд найрагтлт орж ирж гисэн. Тэгээл шууд актерлэр тулгуурлаа Согтуу Монголоос Саруул Монгол гэдэг нэвтрүүлэгтэр тулгуурласан байгаа. Тэгээд бидний энэ жижигэн талаар одоо бүнгийн жаг ах маань сэтгэл өгсөн байгаа. За тэгээ баярлалаа та бүхэндээ. За тэгээ манай одоо хөрхөн драмын жижиг мөнгөр сайхан болсон. Одоо цааш нэг гад шалгалтчуд одоо кино болон бодсон байгаа. За тэгээд одоо ното ностой мэдээзтэй гэдэг зөндөө олон сүгэлүүдэд ярилцлага авлаа. Өнөөдөр их ядарч байна. За тэгээд одоо манай тамираа дараа гайхамшигтай мэдрэмжтэй юм одоо. Үнэхээр одоо үлдэлчтэй байл та. Гайхамшигтай. За голтрын жүжигч Отгон Баатрыг бол бас их татдахмаар байна. За тэгээд үнэхээр бас нэг солонгос киноны голтрын жүжигч шиг үнэхээр сайн жүжигсэн. За тэгээд зохион байгуулагч манай Элти мон үнэхээр бинд баймгүй зүйл сайхан тийм одоо эмоцтой үнэтэй. Тэгээд дөлгөөнийг мөн жоох аваад өгөөрэй. Манай дөлгөөн бол үнэхээр гайхамшигтай. Одоо тэр гацсан үнэт үнэхээр гайхамшигтай үзүүлнэ. За тэгээд манай энэ булгааг манай жоох аваад өгөөрэй. За тэгээд манай булгаа бол одоо драмын үнэтэй. Тэгээд манай бүхэл юмыг зохицуулсан. А намайг ч жоох авчаарай. Ахин бол Монгол улсад үдийг ингээд дэлхийн нийтэд тулгамж байгаа хамгийн том асуудал. Аль орны захад өнцөг цугаа хүмүүс дэндүү харилцдаг би болгож өрнөөс нь үнээс үдээд ихнэр олон хүүхдүүд нь үнэхээр их зовж байгааг бид нар одоо ингээд хүн төрөлхтөнд болон монголчуудын ирэх хүмүүстэй ойлгуулж ухааруулж хэлгэсэн юм аа. Дөрүүдээ яаж сонгоо гэж өнийх гой асуулт байна. Тий тэгээд яг би анх бодсон л та тэгээд яг энэ зөхиолыг уншичаад архичийн хүнд тэр тохирох тийм өндөр тий нарийн мэдрэмжтэй жүжигч манай сургуульд юу байгаа юм бэ гэж би бодсон л тоо. Тэгээд ихтэй би энэ гуанзанд пишхи за тэр яг хөө тэг. Ерөнхийдөө бол хүний хажилсан а тэгж яхад бол мада энэ гол дүрийн үн хүн бол их тийм чадварлаг баг мэдхгүй хүн бол баг итгэмээр тийм агу жүжигсэн. За тэгээд одоо энэ жүжигчтэй маань чсэн ерөнхийдөө бол найруулагчийн хараанд өртөж чадсан. Тэгээд найруулагч яггүй миний ч чадлал юм уу? Жүжигчтэй маань чадлал юм уу? Энэ сайн жүжиг болсон тэ. Одоо маргааш өнөө өрөө гинэ муузад орно. Өөртөө жүйлдэх юм байна. Одоо нэг өрийн нөхөр нөгөө өрөнд гараад тэрийг нөгөө үнээс ээлж хэлсэн. Өөртөө вирус нь байна. Сэтгэх юм. Би платт дээрсэн чи бодлоо болохгүй ёо. Байна уу? Үчи суртэй юм бичи. Хоёрхан сайн нийгэмтэй бүлэг гэж чинь 365 тохоо юм шүү дээ. Чи 365 өдөр бол тэгээд бүлээсэн байж тээ чи. Чи юмс өд юм цагдаа юу вэ? Юу маяг юм. Замайло. Манай чуулгын зам зугаа гэх мэт үгүй. Тий. Гэхдээ яг сайн та хааг ихгүй байгаа шүү. Чи гайл болсон юм. За. Тий. Дандаа сүнжин. Заваа шүү. Гисэн. Хаа заа. Гайна. Тэнамэн яа да. Гэнэвэл ихтэй юм. Please call it and the Hamburger Snow Smoking Tea. Англиар ярьж сурах юмсан ядчихдаггүй. Юус явахгүй маань ядчих зүгтэй го юм байна уу? Ното ностом мэдээгийн өнөөдөр дураар хэлчих. Сонгуулийн ерхий хороо. За сайн байцгаана уу та бүхэнд өнгөсөө цагаагаарын мэдээг хүлэн авч сонслоо. Одоо та бүхэндээ дуулах нэг гайхалтай мэдээ байна. Тэрний юу вэ гэхээр Согтуу Монголоос Саруул Монгол юм их. Тэрхүү төсөл маань Монгол анх удаа хэрэгжээд байна. Энэхүү төслийг хэрэгжүүлэхэд Тонгун төсөл зөвсөн ивент итгэгч нартай баярлаа. Ингээд та бүхэн гол зорилгоо танилцуулъя.
Өгтөслий маань гол зорилго нь юу вэ гэхээр та согтуу хүмүүсээс анжирмаар байна уу? Та согтуу хүмүүсийг өөрчлөлмөр байгаад согтуу хүмүүсийг бид нар дээр аваад. Согтуу хүмүүсийг чинь бид нар өөрчлөөд өгье. Согтуу хүмүүсийг чинь бид нар танаас зүгээр авахгүй. Мөнгөөр худалдаж авах болно. Тэрхүү мөнгөөр та өөрийнхөө өрийг ч дарж болох чинь билүү? За ингээд та бүхэн дараагийн мэдээг сонсноо. Хөөе нацтай тэнглээд авцсан. Хөө энэ чээ наяа гоё юм биш үү? Иштэй тугны хитэн найзуутай найз чинь тэгээд архиугаар нь хайцсан та. За тэднийг л олж нэг оо ийшээ зарч нэг мөнгө олдог хэрэгэ. Ача муухай яах мөнгө олж лээ. Хамаа. Чи одоо босооч их үү? Одоо болоо биш үү? Бос одоо. Босоо, бос хөө. Шаарцчихлаа харин яг. Одоо нэ арих чи арай дэмгэн шүү хөө. Утгаагүй аа. Өчтөр ойлгосон шүү. Нахаж ицэрч чадахгүй гэж. Яг орж ирэхдээ харьны хоёр үлэр орж ирэхдээ харьны ойлгосон шүү. Яаж орж ирсэнээ санаж байгаа юм уу чи? Чаналгүй яад ингээл аа. Юу ингээ хоёр үлэр хөөрхөө. Хажуулын сарв чин дөрвөн үлэр тэрэгэ твчих чинь би олж ирж авчирсан шүү. Үүрээд авчирсан шүү хөө. Тийм. За тэр яваа харьна гэж уухгүй болие. Чи хэдэн удаа тэгж байгаа юм гэж юм. Одоо болох юм шүү чи арай дэмтчих шүү. Найс нэр найс нэр хэцүү шүү. Ойлгосон. Би ч гэсэн найс найс гэе явмаар л нь шүү дээ. Одоо чинийх бүр арай л энэ чинь нотхоо. Би бүр яг яахаа мэдэхгүй байна. Харин ажилд орно. За харин тийх сайхан бат ий гэж. Дахиад их юм бол тийм биш үү чи зүгээр. Оочлаарай. Намаас юм бэ? Йой. Ноо. Чаш. Ой, чаш. Э? Юу юу ийтий. Жүжүү өчтөр яасан. Өдөр уусан газар хотсон биш үү? Хотсон. Тий, юу өглөө болсон тийм хөдөлчихвэ. За. Тэгэхээр чамаг юм байхад дагаал яваадлаа. За. Тинчээ нохоо тагцсан биш үү? Нохоо. Гэхдээ шиг хэрнэл битэл. За, би таарчаас арай ондоо шинэ хаа. Харин тий. Яа. Чи яасан? Өчтөр аль бас судлаа хийж байгаа барь та. За. Бүү юм бол. Хоёр лахтнаас гарч гоо. Гар л та. Амруу чутгаад байгаа юм шиг үстэй. Гарч юм. Гарах нь ч аашаа чи тийм ээ тий. Хатад бас яг нэг хэд юм өнөөдөр угаал болё. Тийм, маргал юм ааш. Тэгэл бүгэл. Би бүл. За бүл. Ийм. Онгорхоо. Хүү. Йоо. Чи цач тийм бэ? Хүү ямра. Амьд ихээр яа. За. За. Сайн тэгээ. Сайн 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 сайн. Тэгээ 2 жил уулзаагүй шүү дээ. 2 жил уулзаа. Тэгэд яасан гэхээр би бас ажилд орсон л та. За. Тэгээ ажилд орсон. Томоохон пүүс гэм их том компани. Их том компани манаач. Хүү. Заагаа. Хоп хоп цэдэ амар болсон юм уу те? Энэ ар гутал муу энэ ар. Энэ бүхгүй 50000 төгрөг хороолын дэлгүүрээс авсан. Их гоё дэлгүүр, гоё дэлгүүр гэдэг юм аа. Та нар мэдчих яваарай. Тэгээд зөте яасан хамгийн сүүлд бидний ч удаа хэзээ уулзлаа? Нүг. Задооны үе. Задооны үе. Аа, баг хүмүүс санаарлаа дайрдаг. Өө дөрөвлөхний үеж идэг. Аа, тэр үед чинь би яасан штэ нөгөө нэг. Аа, тийм. Ингэсэн нөгөө бүгд нэг задоон болж исэн. Тэнгүүд атлан жоон суулсан байхгүй. Тэнгүүд би дэлхий бүрэн гэмч араас нь орно гэсэн чинь. Дэлхий том юм билий. Би бош. Тэгээд би та нарыг бүр зөвлөж чи би санаа зовсон. Би дэндүү санаа зовсон. Тэгээд нэг л ахад нэг гिचээ орсон билий. Тэр миний л мунх гихэлтэй уушлаа найз. Би та нарыг тайм дүндэл амьдэрдэггүй юм байхгүй. Би та нарыг өдөр болгон зөвлөдөг. Тэгээд атас нэг юм байна чи би бас ирчлээ. Тэгээд яах юм аа? Тэгээд өнөөдөр нэг юм яах вэ? Өнөөдөр харин жоохон бид хоёр архинаас гарыг ял байж ин яах. Тэг би за болох юм. За. Би явах юм. Би ч гэдэг ирээг утсан юм баймаар юм. Тамираа ирсэн байх штэ. Тамираа ирсэн бай. Гэхдээ тий. Харин доо хоёр. За тий. Тэгээд за одоо гарах уу тэгээ. Яа харин нэг юм байна. Би ч шатам шиг авгаана. Ажилд орох гэж байгаа шүү. За. Булгаа. Яасан гоо. Хууя за тамираа сайн. Сайн штэ. Ини халаас юм хизээ ярчээ гэж чи. За яг. Хөөш. Инглээ. Би өнөөдөр энэ хэд найзуудтайгаа ярьсан ажилд оруулаа. Ажил уу? Тгээч хөөе. Манай хотгоо минь айтайгаа ажиллаа. Би бүр өөрөө их том компани тийм манаач штэ. Манаач та ямар мундаг тийм манай хотгоо кар байхгүй. Охин компаниуд манаач хэрэгтэй байдаг. Тгээч манай хотгоо таа. Энэ хоёрыг шууд авчи. Тий. Хотгоо минь ав. Хотгоо минь аваа яв шүү. Одоо шууд яв. Тий. Энийг ч бас оруулаа. Тий. За яхаа тэгээд яа энэ хоёрыг угаас одоо би анкета нөлөөлж 30 минут дараа л хүрээд ирнэ. За тэгээд тэгээд одоо ерөөсө гарах уу бүгдээ гараа одоо юу юм. Гарах гэж ажиллаж байна. Тэгээд амдрил одоо тэгээд байсаа тэгээд ачи анкетад ахтайгаа хүүж өгч. Бүгдэн шүү дээ. Кэбүлээ сайхан нөхөрч. Одоо би найз найзуудаа хийж хардах. Одоо миний ажил жигдэрсэн багхгүй юу? Кэбүлээрээ.
гэр бүлэр заа яах вэ? Тэгээд тэгээд офисад офисад ирээ. За. За, за гарай гарай. Ажилд орлоо зүгээрээ. За, баяртай. За, баяртай. За, ингээд отхон минь ажилд орох хэвээр. Төдөж гэсэн байхгүй юм шүү. Байхгүй. Гэхдээ цагийн тогтлолтын зэрэггүй нь байхгүй ч тийм шүү. Хөшөөлөнгөө л авдсан шүү. Тэгэхээр тэгээд яаж уул татал хэрэгтэй. Өө сая ярила. Тэгсэн чинь баян зүрх дүүрэг захаас наашилч ингэ нэг чидрээс баригдсан биш хөгөө тарьсан биш. Ичих юм шүү. Биш ингэ. Яа. Тэгэхээр би очиад сахин яриа явуу. Тэнд зүгийн шүрээ зүхтаа. Би ихнээр оруулаад араас хөгөө төрчихөө. Чи тэгээ. Да за би тэгэл байхгүй. За тэгээ аваад. За. Чи хасгаа ишишишиш. Гүүе юу вэ? Сайн уу? Чи ээлд хэвээр ээ. Хэвээр. Надаа тэгчих. Гүүе. Гүүе. Би чам аваад. Чи гацсан юу юм бэ? Хэвээр ээ. Цагаагүй юу? Ёо, танаа ихнэр чи оруулчих дийлээ шүү дээ. Шолом агаад. Яа, амир. За бүр гэдэг үлдэхгүй гэж зүтгэлээ. Зомчиж нэг юм хийчихэл аваад ирлээ ёо. Бөө. Яа. Одоо бүгд нэг өнөөдөр сайхан задгаав. Би тайлна. Тий. Тэгэд яах вэ? Хаан яах вэ? Саадан дээ. Аа, чамаагүй. Ээ, айл бол саадан дээ. Ба папа дуулла. Йоо энэ надад хажуудаа цохоо цохоо дэлж хоороо даа тийм. Гэргийгээ хүндэтгээд гэргэртэй арих юм уу? Өө энэ дандаа. Өши би ихгүй шудраг шийдр оллоо. За. Надад зоос байна энэ. За. Энэ зоосон дээр бүгдээ маш шудраг хуваа. За. Бүгдээрээ тоогоор нь буул. Аа азараа савч нарх уу. Аа сүл дээр нь буул папа дарих уу. Аа харин хаж удлаар нь тогтол бүгдээрээ ихнэртэй авчих гэж чинь. Тэ. Аа харин агаартай тогтол бүгдээрээ авчихсан шээх уу. Оо. Шудраг яруу. Шудраг. За. Чидээ. Сүлд гэж аа. За сүлд уусан. За папын талаар хөхөн дэ. Хааны хааны хөшлгөө. Тэ би нэр ийн гоё ясч гинөө. Гэрг нь хараа. Араа дээр араа гэж. Биш биш. За. За автас та гоё уушгүй манай хаа. Гоё шүү. За жагм да гоё газар байна дөө. Араас их өөрт нь нэг газар орчих юу? Тэг дээ. За. Цөөгч. Яах вэ? Ат сим л ганц юм байна. Ганц. Гур юм. За, гур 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 гурван шир. Явч. За, ийм юм. Хөөе, та инглээ. Юм уудгүй хүн гэж байдаг юм байна. Би танаас зүгээр их захиж хэлий. Эхлээд би яаж явахгүй юу? Ингээд машинтайгаа би жоон согтой явжсэн л та. Тэгсэн чинь ингээд цагдаа намайг зогсоож байна. Тэмхтэн би ингээд зогслоо. Тэмхтэн намайг үлээ гинэ. Тэмхтэн би үлээ гинэ. Тэмхтэн бахад үлээ гинэ. Тэмхтэн би чим ээ би согтуу нүнэн штэ та яах гээд байгаа юм бэ гэсэн чинь хорхоо үрчлээ. Би нэр цагдаа бол уудаг л байхгүй тий. Инк гэж чаддаг юм гадсан тий. Сайхан харагдчих тий. Аа за. За тэгээд өнөөдөр ихнэр үл яаж байгаа юм байна. Аа ингээд их хүн дулчих. Одоо би одоо яхаар дөрөвдөөр ирдэг хэвээрээ штэ одоо нэг согтохоор энэ нэг одоо ээрэл байгаа хөө ээрэл байгаа хөө. Хайр юм асгаж явах вэ? За ингээд одоо ерөөл мөрөөл хэлээ штэ. За ингээд одоо өрхийн тэргүүн болсон. Ирчүүд манд тугаа. За тэгээд эмхтээчүүд одоо сөнөхөн ч хайшээ. Галтгаа хавд бэж. За тэгээд энэ сгөө сайхан ерөөл бацсайхан. Тани зэрэг дандаа энэ аргагүй сурцтай үлдээ. За. За тэгээд энэгөө сайхан ерөөл бацсайхан оршиж бидний хэлсэн зорсон сансан бүсх сайхан бийж. Бидний ирээдүйн амьдрал үр хүүхдүүд маань сайхан ёс төртөй сайхан амьдарч энэ хүнд амьдрсан шиг амьдарч тий? Зөв яа ерөөсөө ерөөл хэлүүлэхгүй маа. Гарч идэв. Гарч. Сайн байна. Ерөөл батар шиг. За хэцүү юм байна. Гой олж шүү. Манага гой олж шүү. Гой олж шүү. Нагаад дахиад аль нараас хийгээ дуугаад байна. Хой олж сайхан хийгээ дуугаад байна. Миний найз ус хий хий. Тэгэд би одоо дүр дээр ирээд хэрэг гэхгүй. Ваах юм. Дахиад нэг өвнөг орчээ. За барьч. Нэг орчээ. За. Наад дээр ирүүл ингээд цай ирэл батаршгүй. Батаршгүй. На. Ойлш. Одоо би нэг дэр дэр гэхээ. Тэгээд дуугаа. Одоо унаа уу. Одоо тэгээд энэ дуусчлаа. Энэ яд таны нойнес кетэн. Тэгээд
Одоо энэ ихнэрүүдээ бид нэрээ дарамтлуулаад иш. Тийш. Арай. Одоо цай чиний гэр дуурайд үзэхнэ. Чи суучсан ихнэр чин буусчихсан боог. Чи одоо ямар квиндэд харуул. Тэр квиныг манжахстай мануул. Биш. Карква. Тэгэд одоо цай эртэд би бас нэг сүкатрин толбо дээр явж яахгүй юу? Уртга нэг үрч. Сүкатрин толбо дээр ингээ явж ийлээ. Тэг жах. Аа, сүкатрин толбо дээр явж ийлээ. Тэгсэн чи намайг зүгээр зураг авахчихгүй чи ийшээ суу гэж. Тэгэд ингээ зураг авахсан дараа нэг арс би нэг мухгүй гэвтэй юм авч байгаа. Айгүй кэцсэн. Тэгэл удаар бид нэр экнерүүдээ арай л дийлүүлээд ба ш. Энэ экнерүүд гэдэг бол удаа бидний бас их л кэцсэн байдгийн юм. Тэргүй. Энэ эхнэрээр яах вэ? Юу юм? Гол. Эй юу? Do you understand me? Чифтээ орсоор яа дээ миний. Down please. Юу гэнэ? Самдангийн плетик гэдэг юм цайл юм хэлээ. Мань плетик нь авчихсан. За тэр яа. Тэгэд миний хөч ууж. Уун. Би гас 0 ус үү. Уун 0 0. Удаа нуул арчвал би агуулгүй болчихгоо. За би за уулцааны болчих юм байна. Уугаад уугаад одоо би ихээ даалж шүү гэх. За ингээ ирүүлэн сайн сайхан бидлөө. Сайн сайхан амдрио. Назар мусш. За би нуул үзье. За уугаад нуул арчаад ирээд хүрээд байна. Одоо би танаас асуух шүү. Одоо би зэрэг сайхан тийм биш. За. Би ч гэсэн чадвар тесэн зү дээ мана. За. Сайхан ураг татсан да. Йоо ёо ята энэ дээр хідээр үнэлт юм бол байна уу? Нөө телевиз үү? Оо тийм энэ дээр нэг болохгүй гоор аргич юм байна. Би бүр эднийг архнаас гарах гээд бүр зовчлоо. Гөө би бүр янз бүрийн арга хэрэглэлээ бүр ямар нэгэн баас хийсэн нийтүүлээд бүр гардаггүй юм байна. Сайн бүр линд бүр тасархаа уугаад би бүр болиул байхад дийлсэнгүй. Тий. Та нар одоогаас хүрээд. Хайгуу энэ баячуудын оролцоо шүү дээ. Авшивч тэрний хажуулын замаар ингээ хоошо яв. Тэнгүү тэрний орд бас твшээ. Тэрний хажуулын замаар ингээ хоошо яваад зөрхтөө зөрхтөө яваа. Тэнгүү энэ гэр хороолын одоо энэ 100 айл руу эргэдэг тэр уулзвар тэр нэг тав байгаа. Тэр нүрээ зөрхгүй. За. Юу телевиз үү? Сайн залгасан. Тэгсэн. Аа за хаан сувж байна. Эндээ сувж байна. За яах гэж байгаа лээ? За та бид нар цогт хүмүүсийг бодлоо гэсэн баг тийм үү? Өө тийм өмнө. Тийм за. Хэдэн хүн байгаа вэ? 3 хүн байгаа. Одоо энэ өрөөнд. Яа баян бол. Би эдгээр бүр гарах гэдэг дийлээгүй. За миний дээр гарган үз. За та ямар амар арга хэрэглэж үзэх байх вэ? Өө нохон баас шээс янз бүрийн л мэдүүлж үзлээ ерөөсөө явахгүй юм байна. Болохгүй байна. Бүрэн байна. Баярлалаа. За бид нар татгаж болно. Бид нар бүгдийг гаргаж байгаа. За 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 тэгээ. Өө тий нэр Дорнот аймагт суугаа ээж аа хоёр та энэ өдрийн мэндийг төшөөлье. За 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 тэгээ ингээд өө Баян онгор аймагт суугаа эмээ өвөө хоёр та урт насч удаан жаргаарэ гэж хүсэн ерөөё. За баярлалаа. Өө тий Улаанбаатар суугаа нийт хамаатан цадна энэ өдрийн мэндийг төшөөлгийн зэрэгцээ. Мэдэрсүдэр болж байгаа шөө гэж илгээр мэдээ. За тэгэл баярлаа ингээд нийт Монголын ард иргэд маань их хамглан байх болтго бай. За тэгэл ингээд за баярлаа. За за баяртай. За баяртай. За. За тайш. Тус. Тус. За бас. Баярлаа. За. За их юм дээр үзэж штэ. Бид нөр өнөдөр Согтой Монголоос харуул Монгол хэмээх нэвтрүүлгийнхаа ихний дугаар буюу ихний дугаарыг энэ газраас хийж байна. За ихний дугаарыг маань оролцогч энэ дотор хагас орж үзье. Тасар зэн юм байгаа зүгээр. За босоорой. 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 За. Сайн байцгаана уу та нар? За танаа найз одоо манаа найзуудыг энэ хүмүүсийг ахнаас гаргаад өгөөч. Үнэхээр юм би чадсангүй таал гаргаж чадах юм шиг. Гэт дөнгөө цай намаа дуудсан юм. Тамир уу? Тамир аа юу? Охо. Таганд юу яасан хаанаас яваа юм бэ? Телевизээс. Үлдээж мэй. Тий. За та нарыг тэгээд архинаас гаргах хүсэлтийг маа танаа найзсан тавьсан байгаа. Одоо та нар манай телевиз рүү яваа. Манай одоо юуруу очоод, байранд очоод, тийм үү? Тэгээд архинаас гаргаасаа гараач ээ гэж би таньс гуйж ийн. Архинаас гарахаа. Тий, архинаас гарах юм. Донгос. Тэгээд үгүй. За. Тэгвэл та нар архи хоох дуртай юу? Дуу л та байна уу? Архи. Архи хоох дуртай байна уу? Архи байна уу? Байн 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 манайс тө хэлсэн хүн чигэр чинь хүссэн юм чигэр чи юу нэ хаа. Тийм үү? Тий. Ханд хаалгач та. За тийм яг энэ үстэй. Энэ хүмүүсийг бид нөгөөдөр сонгож авлаа. Магадгүй энэ хүмүүс бидний өнөөдрийн анхны оролцогч болох юм билүү. Тийм үстэй. Энэ хүмүүс маань одоо яаж өөрчлөгдөв бид нар мэдэхгүй. Жилийн дараа ямар байх вэ мэдэхгүй. За. Хиндөө хэрийг ярих хэрэг нэ? Таны хүссэн юм жаа та тэрийгэ хэдээр ч үлжүүлж болно. Хамаагүй. За мэдчихэв.
За магадгүй энэ хүмүүс яг л явах хэрэгтэй тандлаа. Миний өрхөнд орлоо шийх болж юм. За ашра. Хоол өнөө дөө? Хоол байгаа байгаа бүгд тийм манах гаргана. За машин шийдэн боос. Оо байгаа. Энд байгаа. За дөө та. За гарах уу. За тийм ээ ихэнх хүмүүс үстэй өнөөдөр манах анхныхаа оролцогчдыг анхныхаа нэвтрүүлгийн анхныхаа оролцогчдыг авлаа. Номер 1 дугаартай оролцогч Отгон Баатар. Номер 2 дугаартай оролцогч Дүлгөө. Номер 3 дугаартай оролцогч Сэрэглэн Баатар нарыгаа тав бүнт танилцуулж байна. Энэ хүн нэвтрүүлэг маань жилийн хугацаатаа үргэлжлэх бөгөөд 6 сард бид нэр ахнаас гарах имчилгээнд явж 6 сард бид нар өөрсдийнхөө гэр бүл ажил эрхлэлтэн дээр байх юм аа. Ингээ тав бүнтэ жилийн дараа уулзъя. Баярлалаа. Сайн байцгаана уу хүмүүс үзэгчтэй. Ингээ жилийн дараа Согтуу Монголоос Саруул Монгол юм их нэвтрүүлэг маань жилийн өрийг үзээд байна. Энэ хүн нэвтрүүлэгт орсон 3 оролцогч маань яаж өөрчлөгдсөн? Ямар хөө байдлаа байсныг та нар санагдж байгаа тийм үү? Ямар хөө байдлаа байсан хүмүүс вэ? Яаж өөрчлөгдсөнийг одоо та бүхэнд харуулах гэж байна. Юуны өмнө та бүхэнд их нэрийг нь танилцуулах таатай байна. Ингээд номер 1 дугаартай оролцогч Отгон Баатрын гэргийн Эрдэнэ Булаг, номер 2 дугаартай оролцогч Гэдэлгөөний гэргийн Мөхтөл Сарыгаа тайлснаа орж байна. Ингээд энэ их гэргийн нараас нь сэтгэлийн сонсё. Энэ нэвтрүүлэгт манай нөхөр орсон их баяртай байна аа би. Нөхөр минь их өөрчлөгдсөн. Ар гэртээ их нэртэй халамжтай, хүүхдүүдэд халамжтай, ажил үрл орсон, гэр оноох айтайхан авч явж байгаа. Би үнэхээр их баярлж байна гэж хэлэх үг олдохгүй байна. Таны нэвтрүүлэгт үнэхээр их баярлалаа л гэж хэлмээр байна. За одоо маань нөхөр бол үнэхээр их өөрчлөгдсөн. Одоо тэгээд ажиллаа маш сайн хийгээд албан тушаал твшээд одоо үр хүүхдүүдтэй үнэхээр сайхан эцэг шиг байж чадчихжээ. Тэгээд танаа нэвтрүүлгийн хамт олон үнэхээр их баярласнаа хэлмээр энэ. Тэгээд энэ нийгэмд байгаа олон аргичдыг архнаас нь салгаасай л гэж хүсье да. За баярлалаа их хүмүүс үзэгчтэй. Та нар оролцогч нарынхаа гэргийн нараас өөрсдийнхэн санал бодол болоод ямар хөө өөрчлөлт гарсныг нь та бүхэн сонслоо. Ингээд та бүхэнд оролцогч нарыгаа танилцуулъя. Номер 1 дугаартай оролцогч Отгон Баатар. Номер 2 дугаартай оролцогч Дүлгөө. Номер 3 дугаартай оролцогч Сэрэглэн Баатар нарыгаа тайлснаа урьж байна. Энэ хүмүүс жилийн өмнө ямар байсан болоод жилийн дараа ямар болсныг та нар харж байна. Ингээд энэ хүмүүс оролцогч нараасаа сэтгэлийн сонсё. За тэгээд архнаас харсандаа баяр тавина. Өвөр хүүхдүүдтэй агсан тавьж халуур хаан болж гин. Тэгээд архнаас гарах нь Монгол ир хүний нэг чанар гэж ойлгож байна. За. За, энэ нэвтрүүлэгт орсноор би эрхэ болсон. Тэгээд энд үнэхээр их баярлж гин. Тэгээд энэ нэвтрүүлгийн хамт олондоо үнэхээр их баярласнаа илэрхийлж гин. За, баярлалаа. За, тэгээд баярлалаа. Энэ нэвтрүүлэх буйнтай нэвтрүүлэг юм. За тэгээд одоо бидний амьдрал яаж өөрчлөгдсөн, бидний зүс царай, хувь сун, хувцс ямар байгааг та бүхэн харж байгаа. Тэгээд би хамгийн гол нь хань жилтэй өр хөвгтэй болсон. Тэрнээл одоо хамгийн ихэр баярлж байна да. За баярлалаа. За тийм ээ их юм дүүзгэжтэй. Та бүхэн бидний оролцогч нарынхаа болоод оролцогч нарынхаа гэргийн нэрийн сэтгэлийг сонслоо. Ингээ та бүхэндээ Утгагүй уулзна гэдэгтээ итгэлтэй байна. Согтуу Монгол, Саруул Монгол гэдэг нэвтрүүлэг маань цаашдаа үргэлжлэж хүрээгээдэлж Монголын олон олон аргачдыг архинаас нь гаргана гэдэгтээ итгэлтэй байна. Дараагийн дугаар оруулцлаа. Түр баяртай. Өртөө жолтгүй байна дөө. Тэгээд өртөө явахгүй. Уг нь тэгээд муухай санаатай явдаг гэсэнгүй. Янз бүрийн санаа гараад өөлтгөө. Гүүшэ. Хамраа. Сэкэ. Юу байла? Аниман. За. Йоо. Би бүрстэ дээр үндэ тампорал явчихсан. Үндэ надад тампорал. Оо за. Мэн нөөсөс. Уцаамо. Аа, нөөсөс. Тэминэс би өрөндөө чи яа зордордоо гадаар чинэ чи. Чиний хаал. Оо чи. Би тэр пап чин мөнгө авъя гэж юусоод өгч мөнгө өгсгүй юм байлээ. Би үзээгүй л дээ. Би зур та нарыг архнаас гараасаа л гэж бодсон. Би ойлоо найз үү дээ. Би надад дуссан. Тэр чинь дэйсэн гэсэн. Тэр надад мөнгөс ирэхтэй л энэ. Миний хүү авга хүүхдгийг ирээ. Манайд ачнаас нь. Тэр дуссан л ойлоо найз үү дээ. Найз дээ. Ирээрээ миний хүү. Өөч ачнаас нь. За. Номинад гайш чи гайш ойлоо найз шүү. Найз би замдаа нэг үү. Ирээрээ. Найз нь ярина. За. Бэно. Оо миний их нэрөө. Оо зац тий. Хөлөөд baina. Аа заагаа санаж байгаа юм тийш тий. Баяр нэвтрүүлэг яа сая дууслаа л да. Тий одоо харин очихгүй л тий. Уугаагүй зүгээр. Ээ тий. Сая харин тамираатай таар да. Тий тий. Жаг зовсол байж чадах чинь. За харин нэг талах сүү хоёр аваад ирээ да. За.
амьдралаа гэж. Заа ингээд одоо манай 33 дугаар сургуулийн жүжигчсэн тоглолт маань үгээр ингээд төгсөж байна. Тэгээд энийг бэлдэх гэж маш олон өдөр олон өдөр бэлдсэн байгаа. За тэгээд бүгдээрээ санаагаад биш үнэхээр гоо санаа олсон. Тэгээд зарим нэг хүмүүс бол байнас тий. Тэгээд ингээд за нэг хэрэг ээ. За ийм сайхан хамт олонтай л одоо хүмүүс одоо ингээд ажиллаж үүний ард гарлаа. За баярлалаа. Тэгээд энэ зүйн хамт олон дамжилт төгсөө. За ингийн дараа нэвтрүүлэг энэ удаагийн дугаар 33 дугаар сургууль дээрээс эцэгч та бүхэн төрлөө. За 33 дугаар сургууль өгсөн сэдэв бол бидний ирээдүй гэсэн сэдэв байсан. Тэгээд сая жижигчлсэн тоглолтоо үзүүлсэн. Тэгэхээр бидний ирээдүй арихгүй байгаасай. Тэр манай найруулагч. Найруулагч нэг нэг гол нэг фосмос аавлаа. Тий, тий. За сая хөвлийн бохрол дээр ярьсан болохоор одоо байли та. Тэгээ яасан л та бүгдээр яриад эдний ирээдүй ямар ойл зүйтэй вэ гэсэн. Одоо яг нийгэм тулгарч байгаа асуудлын дүнд нэгэлдээ гадаагарлаа гэвтсэн хүн осгож үхсэн айтай л одоо тийм хүмүүс. Тийм хүмүүс байгаад тэдний болиулаа л гэж үзүүлж байгаа юм л та. Тэгэл яг тэгэл хооронд нь яах хэвчээ мост тавтал жүжигч мүжигчтэй аа манайх ч удаа бүгд тасархал та. Найруулагч бол өөрөө найруулаа л өөрөө гол дүр нь тоглолоо. Өөрөө бүгд наваа хийж байгаа юм да тэгээд. За тийм тий. Аа. За. За. Согтуу хүний дүр тоглох юм хэрэг байна. Манай сек. Айгу зүгүрээ. Боломжи. Айгу сайхан шүү дээ. Жүжигчин талаас нь нэг дүр хүн бохгүй юм чи. Тэгээд сүүл дээр харсан баах би одоо өөрийг яагаад лагаад одоо л мэдхгүй байгаа. Одоо тэгэл аригчин болно гэдэг айгу амархаа. Тэгээд тэр майк цахиг гаргачихвал зүгээр байхгүй. Нэг майка би ингээд яасан шттэ хүмүүсээ. Ширээ арчсан шттэ. Ширээ арчсан шттэ. Урд заалын юу арч сүйд нь ширээ арчсан тий. Нэг майка тий манай 33-аас гарч байгаа. Зөвд гарц гэж олно тий. Маш том одоо яад юм байгаа нэ трийг яаж дүнхэн төл тий байгаа. Энэ дүрэн судалгаа ер нь сайн исэн юм шүү. Яаж ер нь согтго уу? Яах вэ? Яаж хүмүүс арих уудын? Аа сайн судалсан юм шүү. Ер нь бодит амьдрал дээр сэтгэл мэдсэн л дээ. Тэгэл энэ тэнд болж байгаа хүмүүсийг харсан, пап ма борж одоо ингээл ямар гоо байдлааг ин харж байгаа. Ер нь хажууд нь жаа хууцлаа. Зэн юу л та 11 дэх ранг гэдэг чинь ерөнхийдөө бол энэ тэрүүгээр явдаг болсон шүү дээ. Тэгэл одоо нэг хүмүүстэй ч олон тааралдана. Тэгэхээр чинь 11 дэх ранг гэж үшээ авьяас тавьж сараа шүү дээ. Тэгэл зүжиглийг шууд тэрнээс шинэ камер судалж ийш тийшээ гүйж хараагаад гэсэн байна. Аа за за. 11 ингээд доош нь хийж байгаа юм уу? Би 10 за за за. Манай найруулагч бол жоохон халахаараа шүүд дөрвдөр арил явдаг гэсэн. Одоо ер нь жоохон халаалт таа гэсэн шүү дээ. Өө дөрвдөр ирнэ. Ий юу ярих вэ? Одоо энэ трийн удаа энэ Монгол гэдэг телевизийн удаа юу гэдэм бэ удаа ангийн драм гэдэг нэртэй нэвтрүүлэгт удаа бүгдээр орцсон тэгээд тв нэ инээж гисэн тэгээд бүгдээр л нэг сармагч гэвтээ инээсэн кемсүүд баа атгэн бош хөрийг хэдэн удаа сааднаас үүрч авчирваа насаараа л үүрч авчирсан насаараа л үүснээр нөхрийг ингээд бэлцээнуудаа ингээд үзүүлээд нэг л там чулуу ингээд аваад л гарчлаа да ингээд их сайхан байна одоо ингээд ажил уусан тэгвэл энэ үгүй нэг л том хар чулуу байсан байхгүй хац ингээд бас сэрэж байгаа юм эсвэл яагаар л гаргад юм да зүгээр гаргад юм да гэж тэгэхээр 33 дугаар сургуулийн сурагчд ирээд үгүй аж төсөлж гинөө оо төсөлж байгаа шин би өст амар гоо төсөлдөн ш тэгэл нэг том джипэнд нэг бүдүүн юм суулц тэгэл бүдүүн бүдүүн нэг л оо нэг тэг сургууль руу сургуульч чинь улсын хурлын гишүүн Ганди манд тэгэл том том хүмүүс гардаг юм чи тэгээ бид нар ч гэсэн тэгэл том том хүмүүс болоод тэгэл уулцсан байх шин мэдлэг чи сар нэг мөхсөд одоо томорчвал харагдахгүй машинаас би яг найз үзтэйгээ яг сайн жижиг нэр гшиг очив ш тэгэл аглуун бол ерөөсө тэгд өрөөсөн ш тэгэ нэг чи чи салаанда гараад байгаа чиний гар дараад байгаа юм ягаад гом чиний гар салаанда миний гар тэрнгэд ингээд ойл мэдлүүч ярилж байгаа байхгүй тийм би ингээд миний грал нэг юм англи нэг юм шиг гэдэг тэг дөөрэсэн байгаа л та тэр бас өөрөө чадаад байгаа гэхтээ арга очим болохоор жоо удаан юм байхгүй мөнх төмгөрийн үгөө аваа гэж одоо энэ улаагч энэ тэргүүл өдөр сагаан сүлдний тахлах болно захсан ахнахсан зэнийхнэ гэрийн энэ чи ахингас хүндэш за нэвтрүүлэг өндөрлөө ангийн дараа нэвтрүүлэг энэ удаагийн дугаар за хоо цааш 33 дугаар сургууль дээрээс үзэж таах хүнд хүлээ за 1 2 3 байсан